Сайн сайханд дагуулсан саран наран хоёртоо дуун хадгаар золгоёдоо 100 насыг ерөөе. Залуу дуучин Батмөнхийн Мөнх-Эрдэнэ 2023 оны 5 дугаар сарын 27-нд Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордонд сайн сайхан анхны уран бүтээлийн тоглолт. Тоглолтод төрийн соёрхолт соёлын гавьяат зүтгэлтэн яруу найрагч Бавагдорж, яруу найрагч Цэвэн Лхаазан Сайхнаа, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Батцэнгэл, Баасандорж, Нарантуяа, Дашдэмбэрэл, Батундрах, Танхай ерөөлч Сүхээ, хөтлөгч дуучин Мэндбаяр, залуу уран бүтээлч Гантөмөр, Ятгачин Бүдханд, морин хуурч Хурцгэрэл нар оролцоно. Сайн сайхан анхны уран бүтээлийн тоглолт.